За, манайхаа, одоо бид нар бол гарах чинь. Тэгэхдээ цас байгаа болов, хараадах. За, манайхаа, цас за цас, нөгөө манайх цас их чинь. За, яваад очихоороо хэлье. За, явъя. Би та чи замаа хараа л та манай та. За, одоо цас зөндөө хийсэн. Тэгэхдээ одоо энэ замыг харъя л та. Харуулад хий за. Цас зөндөө ихтэй газар бид хоёр явж байна. За, тэгээ энэ хардаа энэ аймар их байсан. Тэгэхдээ ийм муухай болсон. За, тэгээд энэ цас аймар гоё зөөлхөн шууд хайлт юм билээ. За, манайхаа, тэгээд за бид нар нөгөө аймар том coin лөө Coin гэж ял. Том газар. Том газар явчих тэр. За. За, манайхаа, тэгээд энэ ч цасан хийсэн ч болж байна. Тэгэхдээ та нараас шалтгаална да. За, явцгаая. За, guys, Энэ дээр хэлмээргүй, энэ энэ дээр хэлмээр байвал лайк дараад өгөөрэй. За, тэгээд өөр газар ягаа. За, guys, одоо тэгээд аймар том Энэ бүр аймар цас байгаа тул бид хоёр энд хийхээр боллоо. Энд хийхээр боллоо. Ийм их цас. Тэгснэ Японд штэ. Аймар гоё байгаад. Японд ч бараг л цас ордоггүй л дээ. За. За, цасуунаа хийцгээ за. За, ингээд нэг part нэг дууслаа. За за бид нар тэнд хийх гэж байна одоо. За, тэгэхээр Одоо гэс гүгээдхий бид нар. За, гүгээдхий. За, guys. Одоо энд хийх гэж байна. За, одоо тэгээд нэг part дууслаа. За, тэгэхээр дараагийн бичлэгээр уулзъя.